Шүншиг гигэн. Хүн амьдралынхаа 70%-ийг гэртээ өнгөрөөдөг. Тиймээс орон сууц гэдэг нь зөвхөн амьдрах байр бус хүний эрүүл мэнд, амьдралын чанарт шууд нөлөөлөх чухал орчин юм. Шүншиг гигэн орон сууцны төсөл нь айл өрх бүрт зөвхөн байр бус эрүүл амьдралын шинэ хэм маягийг санал болгож байна. Төслийн хүрээнд ашиглагдаж буй засал, тавилга, гоёлын материалууд нь Европын холбоо, Америкийн нэгдсэн улс болон олон улсын стандарт шаардлага хангасан тус бүсэд экспортлогддог бүтээгдэхүүнүүд юм. Манай харилцагчид нь барилгын материалын эрүүл ахуй, байгаль орчин, хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй байх шалгуурыг хангасан шинжлэх ухаан, судалгаа шинжилгээнд суурилсан инновац, орчин үеийн дэвшилтэт технологи бүхий үйлдвэрлэлийг тасралтгүй хөгжүүлж ирсэн туршлагатай. Бид орон сууцыг хүний эрүүл мэндэд ээлтэй орчин байх ёстой гэж үздэг. Тиймдээж шүншиг гигэн төслийг зөвхөн орон сууц барих төдий бус оршин суугч бүрийн тав тух амьдралын чанарыг цогцоор нь сайжруулах зорилготойгоор төлөвлөж байна. Тухайлбал фитнес тоног төхөөрөмжийн чиглэлээр бүгд найрамдах Хятад ард улсын Олимпийн хорооны албан ёсны түнш, Хятадын фитнес тоног төхөөрөмжийн үйлдвэрлэлийн салбарт топ 10 компани нэгээр шалгарсан Шуа компани бүтээгдэхүүнийг ашиглав. Мөн усан бассейн, усан байгууламжийн чиглэлээр 37 жилийн түүхтэй дэлхийд нэр хүндтэй La Swim компанийг сонгосон бөгөөд Sanya Atlantis усан парк, Хонконгийн Далайн аквариум, Шанхайн Далайн аквариум, залуучуудын зуны олимп, Азийн залуучуудын олимпийн усан бассейн зэрэг олон улсын томоохон төслүүдийг амжилттай хэрэгжүүлсэн аривын туршлагатай гүйцэтгэгч юм. Дулаан хангамжийн хувьд үйлдвэрлэлийн технологид Европын Лис төхөөрөмжийг суйрлуулж бүрэн автомат техник төхөөрөмжөөр тоноглосон. Германы 140 жилийн түүхтэй Henkel брендийн найдвартай түнш, хүйтэн уур амьсгалтай бүсэд нэн тохиромжтой орчин үеийн барилгын ээж бүрэн халаалтын системийн шийдэл нийлүүлэгч Fuelis компанитай бид хамтран ажиллаж байна. Шалны хувьд чанар, байгаль орчны хариуцлага, олон улсын эрүүл, аюулгүй орс найрлагатай бүтээгдэхүүний стандартууд болох Floor Score, UL Green Guard Gold, REACH, ROS, A3 нэмэх Френчийн шаардлагуудыг хангаж бүтээгдэхүүний 85%-ийг Америкийн нэгдсэн улс болон Европын орнууд руу экспортлогч Quali Floors компани. Тавилга ханы хавтангийн хувьд түүхийн эдээс нь эхлэн эцсийн бүтээгдэхүүн хүртэл байгаль орчинд ээлтэй материал ашиглагч Европын E-тэг стандарт формальдегидийн агуулмжгүй бүтээгдэхүүн үйлдвэрлэгч Хятадын дотоодын зах зээл болон олон улсын экспортын салбарт тавилгын хавтан дотор хаалганы чиглэлээр тэргүүлэгч брэнд гэдгээр танигдсан Goldie. Дотор засалд ашиглагддаг силикон, химийн үйлдвэрлэлээр дотооддоо анхдагч, салбартаа тэргүүлэгч, шилдэг патент эзэмшигч, стандарт тогтоогч, баталгаажуулагч, барилга үйлдвэрлэл, өндөр технологийн салбаруудад зориулсан силикон чигжээс наалдамхай шийдлүүдийг боловсруулдаг Baiyun Technology-тай бид хамтран ажиллаж байна. Цахилгаан шат угсралт. Аюулгүй байдал, эрчим хүчний хэмнэлт, ухаалаг үйлчилгээний технологиор салбартаа тэргүүлэгч Edinburgh Elevator компани бүгд найрамдах Хятад ард улсын төрийн оюуны өмчийн газраас өндөр технологийн 100 гаруй патент авсан бөгөөд Хятадын цахилгаан шатны үйлдвэрлэлийн салбарт эрчим хүчний хэмнэлтийг баталгаажуулсан анхны сертификат эзэмшигч компани болсон юм. Тааз угсралт. Бардисан таазны нэгдсэн угсралт, ханын хавтан, цахилгаан хэрэгсэл, тагт зэрэг бүх төрлийн хөнгөн цагаан материалын бүтээгдэхүүнийг мэргэжлийн түвшинд үйлдвэрлэх, борлуулах үйл ажиллагааг дотоодын болон олон улсын зах зээлд зохион байгуулдаг компани юм. Нийтдээ 1000 гаруй бүтээгдэхүүн борлуулах салбартай бөгөөд зөгийн үр бүтэцтэй тааз нь угсрахад хялбар бөгөөд чанарын өндөр баталгаатай гэдгээрээ онцлог. Гадна хаалга. Хятадын хаалганы салбарын топ 10 брендийн нэгээр шалгарсан KKD компани манай төслийн түнш байгууллага юм. Тус компани бүтээгдэхүүн нь Brio Veritas, CE, Soncap, ISO 14001, OHSMS зэрэг олон улсын стандарт сертификатаар баталгаажсан. Цахилгааны кабель. Far East Cable нь Ази тивд салбартаа төдийгүй дэлхийд чанар, нэр хүндийн бэлэг тэмдэг болсон компани юм. Тус компани 1985 онд үүсэн байгуулагдсан бөгөөд өдгөө 2000 гаруй салбартаа тэргүүлэгч түнш байгууллагуудтай хамтарч 10 сая гаруй хэрэглэгчтэй болсон. Тус компани патентлагдсан технологиуд нь өндөр хүчтэлийн эрчим хүч дамжуулалт, ухаалаг цахилгаан сүлжээ, робот болон автоматжуулалтын системд зориулсан тусгай зориулалтын кабелийн хөгжүүлэлтэнд төвлөрдөг. Хамтрагч байгууллагуудаас дурдвал BYD, Xpeng Motors, Jonan, Yutong, XMG, Dixon, MI, Geely, Inno Energy гэх мэт салбар бүрийн томоохон компаниудтай түншлэлтэй. Сангийн тоноглол. Huda Sanitary Ware нь Хятадын хамгийн эртний бөгөөд томоохон ариун цэврийн өрөө сантехникийн бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн нэг юм. Шинэ нээлт патентын хувьд 260 орчим патент эзэмшигч төдийгүй салбарын стандарт тогтоогч, хэрэгжүүлэгч аж ахуйн нэгжид тооцогддог. Мөн бид дотооддоо инновацийг санаачлагч, нэвтрүүлэгч байгууллагууд болох Дархан төмөрлөгийн үйлдвэр, Монголын алт компани болон Мон цемент зэрэг тэргүүлэх компаниудтай хамтран ажилласаар ирсэн. Ийхүү шүншиг гэгээн төсөл нь амьдрах орчны чанар, эрүүл мэнд, идэвхтэй амьдралын хэв маягийг нэгдмэл байдлаар шийдсэн олон улсын стандартад нийцсэн шийдлүүдийг оршин суугч бүртээ санал болгож байна. Шүншиг гэгээн. Okay, 雙喜 гэгээн. Шүншиг гэгээн. 雙喜гэгээн. шүншиг гэгээн. Good, excellent.